За ээж аваад та болон бяцхан дүүнэр сурагчдаа зориулсан мэдээллийг нэгэн сургуулиас та бүхэнд хүргэх гэж байна. Тэгэхээр хятад хэл болон математикийн гүнзгийрүүлсэн сургуультай Ботонхоо ерөнхий боловсролын сургуулийг та бүхэндээ яг одоо танилцуулах гэж байна. Мэдээж тус сургууль нь хүүхдүүдийг суралцах дээр сургуулийн маш гоё орчин, хичээлийн, сургуулийн зүв арга зүйн байрал гэдээ олон сайхан нөхцөлийг бүрдүүлсэн байна. Сургуулийн анги танхим, хичээлийн байр бол үнэхээр гоё санагдлаа. Харин та бүхэндээ мэдээлэл өргөсүүлэн хүргэе. Тус сургуулийн нэмэлт шинхэн эзэлт бас авч явагдаж байгаа юм байна. Ингээд та бүхэнд Ботонхоо сургуулийг танилцуулъя. Тус сургууль нь Хятад дэлхийн бүгд найрамдах хятадард улсын мэрэгжлийн шилдэг багш Монгол улсын болон Хятад улсын боловсролын байгууллагын сургуулийн стандартыг хослуулан баримтлж хичээлийг мэрэгжлийн өндөр түвшинд зааж байна. Мөн сурагчдыг жил бүр Хятад хэлний түвшин тогтоох HSK шалгалтанд тусгаалan давтуулж, тус шалгалтанд өндөр амжилт үзүүлэхэд бэлтгэж байна. Хятад хэлнээс гадна математик болон англи хэлийг гүнзгийрүүлэн суралцаж, амжилттай төгссөн бүх сурагчдыг Хятадын ихтэй сургуулиудад улсын болон мужийн засгийн газрын тэтгэлэгт 100% хамруулан суралцуулж байна. Мөн тус сургуулийн бусад мэрэгжлийн хичээлийг зөвлөх, тэргүүлэх зэрэгтээ магистр, доктор, дэд профессор цолтой нийслэл болон улсын чанартай уралдаан тэмцээний олимпиадад сурагчтай амжилттай бэлтгэдэг арвин туршлагатай, сургах арга барил сайтай дадлаг туршлагатай багш нар зааж байна. Харин жил бүр сурагчдын зуны амралтаар 14-30 хоногийн хугацаатай Хятад улсад ярианы дадлаг хичээл суралцуулах бүгд зардлын 30% сургууль хариуцдаг. Мөн сурах орчин буюу хичээлийн анги танхим, хоолны газар стандартын шаардлага хангасан, сургуулийн техник хэрэгсэл материалын бааз хангалттай байхаас гадна сурах бичгээр бүрэн хангагдсан, суралцах таатай орчин бүрэн бүрэлдсэн болно. Сурагчид өглөөний 8 цагаас 17 цаг 30 минутын хооронд хичээл орох, хооллох, даалгавар хийх, бага ангийн сурагчдыг 1-с 1 цаг 30 минут унтуулж амраах, давтлах хийх зэрэгээр сургууль дээр цагийг зөв боловсон үр дүнтэй өнгөрүүлэхин зэрэгцээ, энэ нь хичээлийн цагийн дараа сурагчид гэрийн даалгавраа өрөнгөөцөд хийж дуусган бусад цагт гэртээ гэр бүлийнхэнтэйгээ амрах цагаа гаргаж эцэг их та бүхний ажлыг хөнгөвчилж хүүхдүүдтэй эрүүл харилцааг бий болгоход нөлөөлөх болно. Ботонхоо сургуулийн сурагчид чөлөө цагаа амрах, тоглох, номын санд номонших, мөн дуу хөгжим, бүжиг, зураг, шатар, оюуны сэтгэх чадварыг хөгжүүлэх гэх мэт өөрийн сонирхсан дугуйлан секцэнд явж 5 тухтай орчинд өнгөрүүлдэг. Сургуулиас амт чанартай, тижээллэг, өдрийн 1-2 дугаар хоол болон оройн цаг сурагчдад цагийн хуваарийн дагуу стандарт ариун цэврийн шаардлага хангасан хоолны танхимд мэрэгжлийн тоглогч нар бэлтгэн өгч байна. Сурагчдыг хүүхдийн тусгай зориултын аюулгүй байдлыг хангасан автобусаар зохих маршрутын дагуу гэрийн тань ойролцоо цагийн хуваарийн дагуу өглөө орой авч хөргөж өгөх үйлчлэгч мөн үзүүлж байна. Ботонхоо сургуулийн хаяг Монгол 3-р сургуулийн баруун хойно байрлаж байна.